Хөөй, найзууда. Сайн оролцогч маань үнэхээр мундаг байлаа, тийм ээ? Тийм. Хөөй, хоёр хөөй. Дараагийн оролцогчийг хармаар байна уу? Хармаар байна. Би хоёрт харуулх уу? Хөөй. Хоёр хармаар байна уу? Хармаар. За тэгвэл бид нэрт дараагийн оролцогчийг харуулаарай. А би дараад үгүй. Сэрэлэн цав хөгжилтэй ухаалаг сайн заяа маань энэ жил 6 настай. Бицхан найз маань бүжиглэх агаастай, мөн хичээлээ хийх их дуртай. Ангийнхаа онц зорлогтон гэсэн шүү. Төвний дуртай өнгө нь улаан. Авиаслаг хөгжилтэй бицхан найздаа амжилт хүсье. Эй, сайн уу надаа? Сайн. Яа, манай найз маань сайн заяа гэдэг юм ба шүү дээ, тийм ээ? Үгүй ээ, сайн заяа маань үгүй сайхаар ирчихсэн, тийм ба? Аха. Яа, ингээд найз маань 3 4 найздаа дуу шүлэгтэй ирсэн биш үү? Төбөө төцөө. Яа тийм. Астан навч хийлээдээ айны шоу буцлаада 9 сарын 1 боллоо юдасо бидний баярда Номхон мэдэ унлаада номтай цүнхээ үлээдээ Эрдээ үсүлээд авигаа даагаад эрдэм судхаад явлаада Сайхан цагаан байшинтай гайхан олон хүүхдүүдээ Судгуул додоос багшаад өгдөө суудагч болох сайхандаа Вау! Баярлалаа. Гэ мондол дуутах юм аа. Хөөе, найза. Чиэр нэрэдүү ямар мэдрэлтэй болохыг хүсдэг вэ? Эмч. Тэгвэл одоо найзынхаа шүлгийг сонсох уу? Хүмүүсээ надад урам хайдал хүсэл зэрэг бацаа халуун дулаа үг хайдал анх удаж байгаа за жаахан үг асгаарай асгаарай гэж дим хайдал эрдмийн үсэг хэлгэд зууга суудын жаахан охид эрдэнтэй хүн болно хичээ гэж урам хайдал анхны цалингаа аваад баялаж байгаа хүүгүн даавын хүү эр хүн болжтэй гэж шан хайдал амьдрал нэг гиндэд гимшид зууга хүн ахиад алдахгүй хөө Дэндэж гэж ухаан хайрал өдөөжил хол байна гэж хүлээт цуга амрагт өө юу хүн байх уу дэ гэж итгэл хайрал өндөн насталлаа гэж гүнсгий цуга бодод өвөө та анаа хүн байна да гэж урам хайрал Баяр үргээ! Та гоё шүлэгнэ! Яа та дүүд ийм мундаг авиасын үзүүд нь ажиг аа? Дараагийн хоёрын шүлэг үү? Баяр үргээ! Чөгө бай! За найзаа тэгэхээр Энд байгаа хүрдгийг би эргүүлээд суман дээр таарсан нэг асуултыг би чамаас асууна. Хэрэв чи зөв хариулж чадвал дараагийн тоотой бэлгэн дээр хоёлоо очиж шүү дээ. За. Ингээд би хүрдээ эргүүллээ шүү. Оп. Бай. За, юу таарах вэ? Юу таарах вэ? Юу таарсаа гэж бодож байна. Юу таарсан бэ? Оо, бонго таарчлаа найзаа. За, бонготой асуулт маань чихэр эдвэл шүд яадаг үлээ. Өвддөг. Оо, баймаа дүгэ найзаа. За тэгвэл хайта дараагийн үе болоо. Тоонууд дээр очноо. Энэ 9 тооны ард зөндөө олон бэлэг байгаа за. Тэгэхээр чи нэг нь нэг тоо хэлээд тэр тооных нь арийн бэлгийг би чамд өгөх болно. За, хэдийн тоо сонх уу? 8. 8-ийн тоо сонх уу? За, 8-ийн тооны ард. Бонго эрдэнэ тагдамын төвөр 2 цаг тоглох ихний бичиг байна аа нэг. Баярлалаа. Мотор дээр 3 тооны төлөв цагаан нисэ за энэ за. За, 2 гороо. Юу бид карчир а бид үгүй бонг чараа